Амар амгалан төрөхөд туслах батлах үгсэд тавтай морил. Та энэхүү батлах үгсийг жирэмсний сүүлийн хугацаанд мөн төрөх үйл явцдаа оюун бодол, бие сэтгэлдээ өөрийн мэдрэмжийг тэгшитгэх, амар амгаланг мэдрэхийн тулд сонсож болно. Бодит үр дүнг мэдрэхийн тулд энэхүү батлах үгсийг сонсохдоо чимээгүй газар эсвэл чихэвч хэрэглэн сонсоорой. Биедээ эвтэйхэн байрлалд суух эсвэл хэвтэн, хүсвэл нүдээ аниад сонсоорой. Хэвлийд тань бойжиж буй хүүхэд дээрээ гараа зөөлөн тавин үүнээс хойш сонсох батлах үгсийг оюун бодолдоо тунгаан давтан хэлээрэй. Би амар амгалан байна. Миний хүүхэд болон би амар тайван хамгаалагдсан байна. Миний бие болон миний хүүхэд нэгэн зорилготой ажиллаж байна. Миний хүүхэд миний биед яг тохирсон хэмжээтэй. Би төрөх үйл явцдаа итгэж байна. Би юу хийхээ мэддэг. Миний бие төрөх чадвартай мөн хүчирхэг. Би төрөх үеийн бүх мэдрэмжийг хайрлаж байна. Би базлалт ирэх бүрт гүнзгий амьсгал авч байна. Би базлалт бүрийг даван туулж чадах өөрийн биедээ итгэж байна. Би бүхий л анхаарлаа чөлөөлж байна. Би хайрын гормон миний биеэр урсахыг зөвшөөрч байна. Миний базлалт надаас хүчтэй байх боломжгүй. Учир нь энэ нь миний нэг хэсэг. Би төрөх үйл явцдаа улам илүү тайвширч байна. Би өөрийн биеэ нээгдэхийг зөвшөөрч байна. Төрөлт бол надтай адилхан хүчирхэг, бас гайхамшигтай. Би зоригтой, тайван байна. Би хайраар хүрээлэгдсэн байна. Миний бие хүүхдээ бүтээсэн. Миний бие өөрийн зөв цаг хугацаанд төрөх болно. Би өөрийнхөө болон хүүхдийнхээ төлөө тайван, тэвчээртэй байх хүчтэй. Би амар амгалан энх амаржиж байна. Миний умай төрөлтөд бэлтгэн зөөлөн зөөлнөөр нээгдэж байна. Би өөрт тухтай байрлалд амар амгалан байна. Би уужуу амьсгалаараа биедээ болон хүүхэддээ амгалан энергиэ түгээж байна. Би өөрийн махан биеийн хүч чадал, тайван оюун ухаандаа бүрэн итгэж байна. Базлалт бүр хүүхэд бид хоёрыг алхам алхмаар ойртуулж байна. Би хүүхэддээ болон төрөх үйл явцдаа итгэж байна. Би хүүхдээ энгэртээ тэврэн бүүвэйлэхийг тэссэн ядан хүлээж байна. Би удаан гүнзгий амьсгал авч гаргахдаа. Сайн төвлөрч байна. Би их хүн болохоор энэ дэлхийд ирсэн. Эмч сувилагч нар намайг сайн чиглүүлж, урамшуулж байна. Миний эргэн тойронд намайг дэмжсэн, зоригжуулсан хүмүүс байна. Би тайвширч, нээгдэж, амаржиж байна. Би амгалан, зөөлөн төрөх үйл явцдаа төвлөрч байна. Миний бие болон миний хүүхэд эрүүл бас хүчтэй. Би төрөлтөндөө бэлтгэн тайван амьсгалж байна. Миний бие хэрхэн төрөхөө мэдэж байна. Миний хүүхэд хэзээ яаж мэндлэхээ мэдэж байгаа. Миний хүүхэд яг л төрөх цагтаа мэндэлж байна. Би хүүхдээ гараа дэлгэн энгэртээ тэврэн угтан авч байна. Би хүүхэдтэйгээ уулзсандаа маш их баяртай, хайраар дүүрэн байна. Би амар амгалан байна. Миний хүүхэд болон би амар тайван хамгаалагдсан байна. Миний бие болон миний хүүхэд нэгэн зорилготой ажиллаж байна. Миний хүүхэд миний биед яг тохирсон хэмжээтэй. Би төрөх үйл явцдаа итгэж байна. Би юу хийхээ мэддэг. Миний бие төрөх чадвартай мөн хүчирхэг. Би төрөх үеийн бүх мэдрэмжийг хайрлаж байна. Би базлалт ирэх бүрт гүнзгий амьсгал авч байна. Би базлалт бүрийг даван туулж чадах өөрийн биедээ итгэж байна. Би бүхий л анхаарлаа чөлөөлж байна. Би хайрын гормон миний биеэр урсахыг зөвшөөрч байна. Миний базлалт надаас хүчтэй байх боломжгүй. Учир нь энэ нь миний нэг хэсэг. Би төрөх үйл явцдаа улам илүү тайвширч байна. Би өөрийн биеэ нээгдэхийг зөвшөөрч байна. Төрөлт бол надтай адилхан хүчирхэг, бас гайхамшигтай. Би зоригтой, тайван байна. Би хайраар хүрээлэгдсэн байна. Миний бие хүүхдээ бүтээсэн. Миний бие өөрийн зөв цаг хугацаанд төрөх болно. Би өөрийнхөө болон хүүхдийнхээ төлөө тайван, тэвчээртэй байх хүчтэй. Би амар амгалан энх амаржиж байна. Миний умай төрөлтөд бэлтгэн зөөлөн зөөлнөөр нээгдэж байна. Би өөрт тухтай байрлалд амар амгалан байна. Би уужуу амьсгалаараа биедээ болон хүүхэддээ амгалан энергиэ түгээж байна. Би өөрийн махан биеийн хүч чадал, тайван оюун ухаандаа бүрэн итгэж байна. Базлалт бүр хүүхэд бид хоёрыг алхам алхмаар ойртуулж байна. Би хүүхэддээ болон төрөх үйл явцдаа итгэж байна. Би хүүхдээ энгэртээ тэврэн бүүвэйлэхийг тэссэн ядан хүлээж байна. Би удаан гүнзгий амьсгал авч гаргахдаа сайн төвлөрч байна. Би эх хүн болохоор энэ дэлхийд ирсэн. Эмч сувилагч нар намайг сайн чиглүүлж, урамшуулж байна. Миний эргэн тойронд намайг дэмжсэн, зоригжуулсан хүмүүс байна. Би тайвширч, нээгдэж, амарж иж байна. Би амгалан, зөөлөн төрөх үйл явцдаа төвлөрч байна. Миний бие болон миний хүүхэд эрүүл бас хүчтэй. Би төрөлтөндөө бэлтгэн тайван амьсгалж байна. Миний бие хэрхэн төрөхөө мэдэж байна. Миний хүүхэд хэзээ яаж мэндэлэхээ мэдэж байгаа. Миний хүүхэд яг л төрөх цагтаа мэндэлж байна. Би хүүхдээ гараа дэлгэн энгэртээ тэврэн угтан авч байна. Би хүүхэдтэйгээ уулзсандаа маш их баяртай, хайраар дүүрэн байна. Би амар амгалан байна. Миний хүүхэд болон би амар тайван хамгаалагдсан байна. Миний бие болон миний хүүхэд нэгэн зорилготой ажиллаж байна. Миний хүүхэд миний биед яг тохирсон хэмжээтэй. Би төрөх үйл явцдаа итгэж байна. Би юу хийхээ мэддэг. Миний бие төрөх чадвартай мөн хүчирхэг. Би төрөх үеийн бүх мэдрэмжийг хайрлаж байна. Би базлалт ирэх бүрт гүнзгий амьсгал авч байна. Би базлалт бүрийг даван туулж чадах өөрийн биедээ итгэж байна. Би бүхий л анхаарлаа чөлөөлж байна. Би хайрын гормон миний биеэр урсахыг зөвшөөрч байна. Миний базлалт надаас хүчтэй байх боломжгүй. Учир нь энэ нь миний нэг хэсэг. Би төрөх үйл явцдаа улам илүү тайвширч байна. Би өөрийн биеэ нээгдэхийг зөвшөөрч байна. Төрөлт бол надтай адилхан хүчирхэг, бас гайхамшигтай. Би зоригтой, тайван байна. Би хайраар хүрээлэгдсэн байна. Миний бие хүүхдээ бүтээсэн. Миний бие өөрийн зөв цаг хугацаандаа төрөх болно. Би өөрийнхөө болон хүүхдийнхээ төлөө тайван, тэвчээртэй байх хүчтэй. Би амар амгалан энх амаржиж байна. Миний умай төрөлтөд бэлтгэн зөөлөн зөөлнөөр нээгдэж байна. Би өөрт тухтай байрлалд амар амгалан байна. Би уужуу амьсгалаараа биедээ болон хүүхэддээ амгалан энергиэ түгээж байна. Би өөрийн махан биеийн хүч чадал, тайван оюун ухаандаа бүрэн итгэж байна. Базлалт бүр хүүхэд бид хоёрыг алхам алхмаар ойртуулж байна. Би хүүхэддээ болон төрөх үйл явцдаа итгэж байна. Би хүүхдээ энгэртээ тэврэн бүүвэйлэхийг тэссэн ядан хүлээж байна. Би удаан гүнзгий амьсгал авч гаргахдаа сайн төвлөрч байна. Би эх хүн болохоор энэ дэлхийд ирсэн. Эмч сувилагч нар намайг сайн чиглүүлж, урамшуулж байна. Миний эргэн тойронд намайг дэмжсэн, зоригжуулсан хүмүүс байна. Би тайвширч, нээгдэж, амаржиж байна. Би амгалан, зөөлөн төрөх үйл явцдаа төвлөрч байна. Миний бие болон миний хүүхэд эрүүл бас хүчтэй. Би төрөлтөндөө бэлтгэн тайван амьсгалж байна. Миний бие хэрхэн төрөхөө мэдэж байна. Миний хүүхэд хэзээ яаж мэндлэхээ мэдэж байгаа. Миний хүүхэд яг л төрөх цагтаа мэндэлж байна. Би хүүхдээ гараа дэлгэн энгэртээ тэврэн угтан авч байна. Би хүүхэдтэйгээ уулзсандаа маш их баяртай, хайраар дүүрэн байна. Батлах үгийг сонссонд баярлалаа. Таалагдсан бол сувагтаа захиалга өгөн цааш хэрэгтэй хүнд нь дамжуулаарай.